За, сайн байцгаана уу, манай гал мах бодтой Хонь Арслан номын ордныхны маань одоо шинэ 7 хоногийн, шинэ сарын шинэ 7 хоногийн уншлага эхэлж байна. За, манай гал мах бодтой улсууд одоо энэ 7 хоногт их үйл явдлаар дүүрэн харагдаж байна. За, жишээлх юм бол одоо нүүсэн, суусан, шинэ газар орсон, тийм ээ. Одоо иймэрхүү байна. Мөн одоо жижиг хэмжээний аяллууд байна, тийм ээ. За, зарим нэг нь хол явахаар төлөвлөж байгаа бол энэ 7 хоногт бүтсэн ч юм шиг, тий. А мөн одоо шинэ ажлын, за, энд бол яг нэг юм харагдаж байгаа л да. Ерөнхийдөө өөрийн чинь зорж исэн, одоо юу гэдгийг, энэ ажилд орно гэж хөөцөлдөж байсан юм бүтээгүй ч юм уу, тийм ээ. А тэгвэл санаа зовлт байхгүй, энэ 7 хоногт одоо шинэ ажлын санал юм уу, одоо шинэ ажилд орох, шинэ нэг биш, одоо хоёр ажлын дундаас сонгох ч юм уу, иймэрхүү тааламжтай мэдээ хүлээж байна. Мөн одоо бас эндээс харахад одоо эхнэр чинь ч юм уу, эсвэл өөр хавийн дүү, ах дүү хэн ч байдгийн одоо жирэмсэн болвол одоо нууж байсан бол тэрнийг хэлэх ч юм уу. А хэрэг та хүүхэд төлөвлөөгүй байгаа бол одоо энэ 7 хоногт болгоомжтой байх нь шүү дээ. А төлөвлөж байгаа бол сайн мэдээтэй гэж ойлгоорой. За, за, ийм ийм мэдээнүүд байна. За, шинэ ажил гэж хэлсэн. За, энэ дээр одоо бас шинэ бизнес байж болж байна, тийм ээ. Шинэ өөрийнхөө бизнесийг эхлүүлсэн хүмүүс харагдаж байна. За, энэ дээр одоо яагаад ч юм шинэ орон гэр, тий. За, энэ дээр одоо нэг юу гэдгийг, эдийн засгийн байдал шийдэгдэж өгөхгүй байсан, тийм ээ. Эсвэл бол одоо зээл авахгүй, зээл авч чадахгүй, байраа олцоод байдаг, тийм ээ, орж чадахгүй, иймэрхүү асуудал байсан бол энэ 7 хоног шийдэгдэхээр ингэж харагдаж байна. За, ерөнхийдөө бол яг хуу энд өөрийгөө одоо зайст миний энэ ажил бүтсэнгүй, зарим нэг одоо байдлаар ч гэдэг юм уу, одоо бүтээгүй байсан зүйл энэ 7 хоногт одоо бүтэх, эсвэл одоо аз таныг таны талд байна гэж байна, тийм ээ. Тэгэхээр аз ивэх ч юм уу, тийм, иймэрхүү таатай мэдээтэй ийм сайхан 7 хоног байх нэ. За. За, энд одоо тэгээд, за, ийм ийм мэдээтэй 7 хоног байна гэж ойлго. За, би энд бол одоо нэг тийм serious нэг гэдэг юм уу, одоо тийм их юу гэдэг лээ. Нэг их тийм шинэ хүн амьтантай танилцсан хайр сэтгэл мэтгэл харахгүй байна. Харин хуучин хүн буцаж ирэх магадлалтай харагдаж байна, тий. За, ингээд та бүхнийхээ шинэ 7 хоногт ингээд ажил амьдралд нь амжилт хүсье. Тус болсон гэж найдаа. За, мөн одоо таны нарны зурлага таарахгүй сарныхаа зурлагыг заавал олж үзээрэй. За, мөн одоо хувийн онцлог сонирхож байгаа хүмүүс бол миний Facebook page болох Монгол Star Tarot гэдэг рүү орж одоо мэдээлэл аваарай. За, баярлалаа, баяртай.